Одоо сам яцганоо US програм ээлж дээр л хичлэлээр уулзж байгаа таатай байна. За энэ удаагийн хичээл бол статистик анализгийн их оо 10 дахь бүлэг хичээл эхлээ урагшлаад явж тайна. За түүний одоо хугацааны зоогттой албадтай хэрэг болох энэ коррелограм гэсэн байгуулах тухайн асуудал гээрий. Тэгэхээр коррелограм юу харуултын болоо гэд. За ерхий таа хугацааны дээр хугацааны хувь хөдөл тэр те одоо хамгийн их тухайл тохиолдог нэг зүйл нь бол цаврал корреляци асуудал байгаа. Тэгэхээр цаг хугацааны цаг хугацааны хугацаа хоорондын хамаарал гэсэн үг л тэ. Үүрэлхэн бол алба тоо мэдээлэлхоор өнгөрсөн үед ямар байсан юм бэ гэдгтэйгээ холбоотой байдаг гэсэн санаа гэсэн үг. За тэгэхээр энийг бол цаврал корреляц тэгэлт за түүнийг графикар харуулдаг юм нэг хэрэгсэл байнг корелограм гэдээ за энэ нь ал корелограм бол ер хэрэг яг юу харуулдаг юм бэ гэхээр автокорелац болон тухайлсан автокорелацийн функцуудын утгыг тодорхой тооны хугацааны хоцрогдол хүртэл ингээд дүрслэн харуулдаг тэгэхээр энэ нь бол одоо таны өгөгдөлд тийм ээ цоврал корелаци хэм маяг ямар байгабай гэдэгтэр төлөв байдлыг харах төр боломжийг олгодог ийм анслагтаа зүйл байна гэсэн. За, коррелограмыг нэ байгуулж үзье хэдүүлээ. За, тэгээд таим сервис гэсэн хутсан дээр байгаа CPI цуваг нэгэд үзье яг чи. За, хэрэглэний индекс байгаа байхын. За, amer index үзье хэрэглэний индекс байх юм бол 1982-оос 84 тий гэдэг үсттэй тийм үү 82-оос 84 оны дундч нь бол 100 байхаар хэрэглэлийн үнэд гэсэн тохиргоотой одоогөр явж байгаа шүү дээ. Зиа. За тийм баа гэсэн. За ингээд байгуулгатай бид нарыг яах вэ гэхээр аа. Королеграм гэд өргөдөө орцдаг. За энэ бол энэ хэсэг бол өргөдөө энэ хэсэг бол өргөдөө тандаа нөгөө yottал бол байгаа зүйлүүд л та хугацан зваатал бол байгаа зүйлүүд гэсэн хэрэг. За ингээи коррелограм. За label гэдэг нь анх яг энэ өгчсэн байгаа төвшнг нэлдэг. За first difference гэдэг нь болохоор нэг дэх рэм би ялгуур, нэг дэх рэм би ялгуур гэдэг бол ер ихд өмнөх өмнөх үеиг нь хасчихсныг бол нэг дэх рэм би ялгуур гэдэг. За одоо өөрөглөх юм бол за эдвүүлэ харцгай л тата show гэд CPI та CPI а dcp i гэд тарчих л та ти dcp i гэд арч за d а гэс cpi гэд таслал 2 өгдөг лөө за ингэ тарах юм батал за энэ 1 дугаар энэ level анхны хөгцэн төвш энэ бол 1 дугаар юм ба ялгуур энэ 2 дугаар юм ба ялгуур гэсэн үг за 1 дугаар юм ба ялгуур гэдэг нь болохоор аа та 1959 оны 2 дугаар сараас 59 оны 1 дугаар сарын төвшнгэн асч байгаа ххэвгэе. Тэгэхээр энэ тектоны 1 гэсек 3 дугаар сараас 2 дугаар сарын асцсан тектоны асх тектоны 3 гэсек вэ ххэвгэе. Тэгээд ингэж нйн ал 1 дугаар юм ялгуур хэчил цаа. За 2 дугаар юм ялгуур гэдэг нь 1 дугаар юм би ялгуур авснаасаа дахиад ялгуур авцгаа гэсек тасх тектоны 3-аас тасх тектоны 1-ийг хасагаар тасх тектоны 2 гарч ирнэ гэсэн үг л дээ. За ингэж энэ бол 2 дугаар юм ялгуур Тэгэхээр энэ кориограмыг бол нэгдүгээр шууд левел төвшн дээр нэг харьж болж гээд за ялгуур авсны дараагаар харж болно гэсэн юм санаанууд явьж байгаамаа. Циак. За тэгэхэд кориограмыг эхлэхдээ левел төвшн дээр байгуулаад харцгаая гэх хэлээ. Тэ. За хугацааны хацрагдлыг 36 ч юм уу 20 ч юм уу тэ хэдий хэдэн уугийн хацрагдлтайгаар тооцох юм бэ гэдээ ингэ таарч ус болдаг. За энэ дээр бол авт корреляцийн коэффициентүүд байж байгаа. Энэ тухайлсан авт корреляцийн коэффициентүүд энийг зурагээр илэрхийлж байгаа нэш шүү. Энэ бол одоо яг энэ тооцогдсон байгаа. Эн одоо коэффициентийн зургийн дүрстлэл нэг гэх хэрэг. За Q гэдэг нь болохоор өөрөхдөө Ljung-Box statistic байгаа. За авт корреляцтай эсвэл шалгадаг type statistic-ийн тест байдаг. Тэр тест статистик гараад тэгээд би утхна л байж байгаа гэх шиг жишээлбэл нэгдүгээр өрөмбийн тий авт коррелацгүй гэсэн тэг таамаглалын тцаагдчих байгаа байхгүй юу. Тэгэхээр санаа нь болвол ёо гэсэн юм бэ гэхээр CPI энэ цаваа өмнөх сарын утхтайга холбоогүй гэсэн утхтай. Тийм аа таамаглалыг нацааччиха л гэсэн санаа. Зия. Тэгээт тэ, yeah. Дэ, энэ ерөнхийдөө энэний хим айгийг дээр үнслээд тийм ээ. тэр ал тодорхой дэм дөглтүүд хийх боломжтой. За энд ямар дөглтүүд хийх вэ гэдгийг нвэсэн. За арчуулаад билтэлээ л тээ. Тэ та бүхэн энийг аа уурстоо битаад хуншчих нь үст тийм ээ. За англ дээр бас нэг норч уулаад билтэлээ. За ерөөхдөө ягаад энэ дээр бол энэ автокорелецийн функц автог олвол ерөөхдөө буурч өгөхгүй штт тийм ээ. Маш алгуур буурж штт тийм ээ. Тэгэхээр ер нь бол маш багаар буурж байгаа байхгүй юу? Зам тухаас авт коррелацийн коэффициент нь бол л та. Шууд 2 дугаар 1 дугаар нэрмтэй хөндөр бажсан 2 дугаар зэрэгээс хашаа ол шууд огтсон буураад авчихсан юм дуу цараг харагдаж байна. Тэ мэ? За тэгэд энийг юу бодоод үсгэн боллаа. Ингээд нөгөө ялгуур аваад тий ялгуур аваад за корреlogram гэх юм спорст де франс гэх. За ингээ ялгуур аваад ингээд үзэх юм бол автокореляци функц энийхний маяг бол бас ингээ шал харсан гоо өөр болчих жоом л та. Тэгээ энэ нь л ерөөхдөө зүгээр ного цуваа маань анх энэ дээрээ бол ного тогтвртай бус байгаа гэдэг нь автокореляци функц ерөөхдөө ингээ маша алгуур удаан борж байгаа нь бол хугацаан цуваа бол тогтвртай бус байгаа гэдгийг ол илэрхийл. Тэгээр яг энэ тогтвртай байгаа стацнари асуудал яг та бохын бол хугацаан цуваа Өзчич, ЗА, өр, наго, а эргэрээс шинжилгээ бололд үздэж ягнал ойлгах байхаа гэж бодож байна. За тэгээд энэ нь өөрөө бас автокорелацийн кориограмыг ардаг энэ шинжилгээ болол бас өөр юунд хэрэгтэй байдаг юм бэ гэхээр нөгөө аа энэ автокорелац болон өөрийнхөө өмнөх загвартай ингээд холбоотой байгаа энэ шинж чанар дээр нь тулгуурлаад тавьж байгаа нэг загвар бол нөгөө авторегресс шилжих дунджийн загвар байдаг штэ тийе арма загвар тийе За тэгээд нэгдүгээр өр юм битээр ингээд токторттай бас байж байгаа. Ялгуур аваад токторттай болж байгаа тэр процессыг болохоо процессд загвар тааруулах юм бол тэгээд ARIMA загвар байна ч гэдэмээ. Тэгээд хугацааны хноцрогдол тэр R-ийн хноцрогдол нь одоо хэд байх юм, MA-ийн хноцрогдол нь хэд байх юм бэ гэдэг. Тэр ARIMA загварыг тодорхойлох тань коррелограм ерөнхийдөө хим айгаг болол харддаг. За таахын бол энэ талар дэлгэрэнгүй яг арма заврыг тааруулах тань коррелограмыг ерхий энгийн маяг хэрхэн отоо тэй ажиглах хэвэ гэдэг заавар зөвөлгөө болохоор үндсний статистикийн хоороны цахиалгаар боловсруулсан энэ хамглан багшийн тэр нэг Евс программыг гарын авлагач ба. За тэр Евс программыг гарын авлаг дээр бол энэ нас дэлгэрэнгүй сайхан бичээдтэй байж байгаа тий. Тэгэхээр хэрнийг унших юм бол асуудалгүй гэсэн. Корелаграмын хэм маяг дээр тэт корелацийн функц нь хэрхэн өөрчлөлтөй байвал тэ тухайлсан корелацийн коэффициент хэм маяг нь ямар төлөвтэй байвал ба харах ямар цэгээр балах юм аа ямар цэгээр балах ингэ гэдэл гөрөнгөө сайхан бичдэг байна. За та бүхдээг бол тэрнийг уншаарай гэж ингэж зөвлөеё. Зя. За ингэдэ дараагийн хичээлийн тухайд бол одоо энэ юу юм бэ нэлээ цаоны прок зсний талаар ярих юм байна. За. Энэ удаагийн хичээлийн дэхүүрээ бэлдүүлж байна. Анхаарландаа савдад баярлалаа.